Энэ ипотекийн зээлийн 8% хүтгийн 6 болгох гэдэг юм уу? Энэ бодит боломж нь ямар юм? Гэхдээ ер нь анханасаа л боломжтой байсан зүйл байхгүй. Зүгээр энгийн ойлголт штэ энэ тий. А төрөөс иргэдээ санхүүжүүлээ. Хөнгөлтөө зээлийн хүүсвэрийг бий болгоё гэдэг. Арилжааны банкны хүүнүүд хүү одоо 10 гаруй хувьтай байж хад засгийн газар шийдвэр гаргаад Монгол банкор дамжуулаад 4% хүүтэй зээл олгочихсон. Тэгэхэд 4% хүүг банкор дамжуулсныхаа төлөө 8% болгож одоо иргэдийн гар дээр аваачиж байгаа. А дараа нь үргэлжлээд энэ 1% хүүтэй зээлийг Монгол банкнаас энэ МИК гэдэг компаниар дамжиж байгаа ипотекийн зээлийг санхүүжүүлсэн тийм арилжааны банкор дамжуулаад энэ 1% хүүтэй зээл өнөөдөр 6% хүүтэй иргэд очиж байгаа. Тэгэхээр 120 сая төгрөгийн 60 метр квадрат байрыг одоо жишээ нь иргэн авлаа гэхэд 30% өршөлт өлж байгаа. Энийн 30% нь 36 сая төгрөг. За үлдсэн 80% нь 8% тооцох юм бол 20-30 гаруй сая төгрөг болж 80 сая төгрөгээр нь зээл авал 8% хүүтэй. За 6% хүүтэй бол бас ямар хэмжээнд болох вэ гэдэг та бүхэн мэдчих. Ингээд 11.7 жилийн дараа иргэн мөнгөө төлөө зээлээ төсөөр байхад хүү үндсэн зээл хоёр дөнгөж тэнцэж ирж байгаа байхгүй. Тэгэхээр одоо өршлөхөд төлбөрийг багасгах боломжтой. Иргэний төлж байгаа иргэн төлөгч байгаа зээлийг үндсэн зээл хүү хоёр дээр нь төлөх боломжтой. Засгийн газрын тогтоол байдаг зөрчилдсөн байна. Иргэдэд байр олгохдоо зээл олгохдоо 10-30% өршлөхөө аваахад 10-ыг авч байгаа юмруус огт байхгүй те 30% нь авч байгаа. Хэрвээ 10-15% байсан бол өршөө олон иргэний тамрагдах боломж нь бүртгэсэн. Иргэд юун дээр очиод гацдаг вөхөр өршлөхөд үл өдр очиод гацдаг. Ялангуяа гэр хорооллын иргэд энэ одоо хөтөлбөрт хамрагдаж чаддаг. Гэх мэтээр ингээд олон асуудлууд байгаа. МИК гэдэг компани хамаагүй л гэдэг байхгүй. Уу хамаагүй бол яагаад МИК гэдэг компани дотор орцсон? Тэгээд хөрөнгө босгож гэн энэ хүүгийн асуудлыг шийдвэрлж гэн зээлийн санхүүжилтийн асуудлыг шийдвэрлж гэн гэдээ яваадах тийм. Төр өөрөө мөнгөний гаргаад өгсөн байхгүй. Зүгээр үндсэн зарчим бол анх энэ МИК компани гэж байгуулагдгаа бид төрөөс мөнгө авахгүй. Санхүүгийн хоёр дахь зах зээлээс буюу хөрөнгөний зах зээлээс бид хөрөнгө босгоод иргэдийг хөнгөлтөө хүүтэй ийм одоо ипотекийн зээлээр хангая гэж зөвшөөрлөө авсан байдаг. 10-р банк нийлж байгуулсан байдаг. Явсаар байгаад хамгийн сүүлд худалдаа өгсөн банк Улаанбаатар банк тэдний харьяа бүхий охин компаниуд нь нийлээд 60% эзэмшдэг болсон. 60% нь. За түүнээс их байх ийм одоо хөвтэй байж байна. Хөгжлийн банк 14.99% эзэмшиж байна. Бусад нь хувийн компаниуд төр байж байна. А тэгэхээр төрөөс иргэдэд уран суучлуулаа гэд хямд их үсвэртэй зээлийг гаргаад өнөөдрийн байдлаар Монгол банкнаас 5.2 их нэгтэй төгрөг олгосон байна. А засгийн газраас 343 дэрэм төгрөгийг өгсөн байгаа юм. Нийт 6.2 их 80 төгрөгийг энэ ипотекийн одоо зээл зарцуулагдсан.